Fridi. Ma dopo Fridi. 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 Don't you know? Yun dort halt schon. Бидэр эхний өдрөө даах боос. Нэг зэрэг болохоор гард гэсэн. Хэч хөдлөхгүй. Хох зүг ямар үргэн гэдэг юм. За шууд 10 болоош. Бүр нэг цэгч болоогүй 10 болж гин. Ер болж гин. What the heck? Шууд 10 болж гин. Сэний Яна вирэг хитэ сүтлэг үлээ. Сүтлэг. Хоёр юм нэгээс. Оо, фрэг дөх нэг таг нутгаж байгаа уу гэх юм. Чика бан. Чика бан. Наа юула шуны хар харцгаа гам би одоо яаж тэснэ. Хүүхэ 79. Тэнд хөдлөөгөө яагаад гэвэл Надас айсан бололтой. Надас хоёр цаг өсөн. Одоо хөдлөнө. Тэгвэл бооны хамгийн хөдлөг байгаа. Энэ хоёр ардаа. Бастал. Тэсо. Гурван цаг үд бооны нэг үдэн талаас гарч ирсэн юм. Я весь я не вот это. Thank you.
Хоцсон. Өнөөдөр юм шүлдээ. Фрэтти. Дараагийн юм шүлдээ. Өөрөө дээ 2 дахь нөөгш.